Монгол Ардын намаас төвийн бүсэд нэр дэвшигчэд 6-р өдрөө мөрийн хөтөлбөрөөр танилцуулж орон нутагт ажиллаж байна. Өнөөдөр хөдөр сумын иргэдтэй уулзаж сонгогчдын саналыг сонслоо. Төрийн үйлчлэгээний албаа багш болон төрийн захиргааны албаа багшид иймч сургууль цэцэрлэгийн багш нар ерөнхийдөө бол одоо 5 жил 3 жилдээ тийм ээ бас нөгөө ажилласан жилийн нэмэгдэл одоо урамшууллыг бас олгож авдаг болсон байгаа. Цалин мөнгө нэмсэнтэй холбоотойгоор ер нь сум орон нутгаас төрж байгаа төгсөж байгаа оюутнууд маань бас залуус маань бас сум орон нутгад ирж ажиллаж хөдөлмөрлөе гэсэн эрэлт хэрэгцээ нь бол ерөнхийдөө ихсэж байгаа. Ундрам гишүүн бол манай сумыг бол зам харанхуй бодвол хатуу хүчлтэй болгож мөн эмнэлэгт машин авч өгж мөн сургуульд их засвар хийж өгч мөн сургуулийн байруудын тогтчилж өгсөн. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт төрийн албан хаагчдыг дэмжих бодлогыг үргэлжлүүлэх зорилт тусгагдсан. Ингэснээр иргэд орлоготойгоо нийцсэн орон сууцтай болохоос гадна сурч хөгжих боломжийг бүрдүүлжээ. Ялангуяа одоо сүүлийн жилүүдэд та бүхэн одоо маш сайн мэдж байгаа. Энэ төсөв энэ одоо эдийн засгийн хөгжлийг бүгднгийн орон нутгаар чиглүүлж байгаа. Зөвхөн цалин хөлс төдийгүй одоо нийгмийн хамгаалалт тийм ээ. Энэ байдлыг нь бол одоо батгсан юм шийдвэр гарганаа. За 24 оны Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт төрийн албаа хагч та одоо төрийн албанд 5 жил тогтвортой ажилласан. Тэр дотор одоо 3 жил одоо онц сайн үнэлгээтэй гэдэг юм уу тийм ээ. Ажил үүрэгтэй сайн байсан ийм албаа хагчдын гадаад сурах ийм одоо бас шийдвэр орсон байгаа гэдэг дурдмаар байна. Сайшил энэ орон нутгийн бүтээн байгуулалтад бид нар илүү анхаарах ёстой. Тийм ч учраас одоо Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр төмөртэй ордоо түшиглээд металлургийн үйлдвэрийг бол барина гэж тусгасан байгаа. Шинсэргэлтийн бодлогыг үргэлжлүүлээд нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүнийг 2 дахин өсгөх зорилт тавьсан. Ингэхдээ хувийн хвшлийн хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх, төвийн бүсийн дэд бүтцийг өргөжүүлэх ажлуудыг хийж дуусгах төлөвлөгөөг боловсруулад байгааг Монгол Ардын намын нэр дэвшигчдийн зүгээс танилцууллаа.